Орим төрхийн хэмжигчтэй амны үйл зөчний ярилцлага хийж байна. Энэ удаахын зөчнөр бид улсын хурлын дарга зандаа хүгэн их болттой уулзж байна. Тэгэхээр бидний урилгыг хүлээж авч ярилцлага хурц зөвшөөрсөн танд баярлалаа. Тэгэхээр 2 жилийн өмнө та манай ярилцлаганд орж яхад та их хурлын дарга болоод удаагүй байсан. Тэгээд тухай бол та намын дарга биш байсан. Одоо бол нөхцөл байдал арай өөр. Та бол намын дарга улсын хурлын дарга гэсэн давхар албан тушаалтай. Тэгээ энэ чуднаас бас танаа намтай холбоотой асуудлаар ярилцлага эхлэе гэж бодлоо. Тэгэхээр сүүлийн үед танаа нам 2-3 болж затарлаа. Зарим гишүүд чинь тусдаа нам байгуулж өрх тусгаарлаа ч гэсэн янз бүрийн тийм мэдээлэлүүд гараад байна л да. Энэ дээр та тайлбар хийх үү? Мэдээлэлд нэрэн дурдгдсан гишүүд бүгд хутлаа гэдгээ хэлж байгаа. Тэгэхээр энэ нэг 90 оноос хойш нэг шар сонны үе гэж байлаа шүү дээ. Ор үндэсгүй хутлаа юм бичдэг. Гэтэл одоо ингээд олон нийтийн сүлжээгээр зарим сонин хариуцлахгүй сонингууд, хариуцлагатай сонингууд бол юм бичээгүй л дээ. Хутлаа бичээд тэгээд маргааш нөгөө гишүүн нцаал болчихжээ л дээ. Тодорхой зорилготойгоор бичиж байгаа тийм бол байхгүй. Энэ тэгэхээр одоо нөгөө сөрөгчний зүгээс захиалга яваад байна гэж та хардаад байна уу? Хэн хийж байгааг нь мэдэхгүй ямар ч байсан арчсан намыг хагалтаа харагдуулах тийм хүсэлтэй улсууд байна. Тэр бол одоо сонин биш. Энэ бид нар ч мэдээллийн 900-д амьдарч байна. Би тийм байхгүйгээл хэлчихлээ шүү дээ. Бол гүшүүн байхгүйгээл хэллээ. Тэгэхээр өнгөрсөн зуун ээлж тус чуулган эхлэхийн өмнө ерөнхий сайд сайхан бэлэг. Ер нь одоо намын дарга нь ерөнхий сайд байх нь зөв юм а гэсэн ийм хүсэлтийг танд бас уламжилсан. Гэвч та тэр хүсэлтийг нь хүлээж аваагүй. Яагаад тэгсэн бэ? Яг одоо энэ 2000 гаруйн сонгуулиар аль ч нам олонх болсонгүй. Хэрвээ арчсан нам олонх байсан бол намын дарга нь заавал ерөнхий сайд авч гүссэсэ толгоох үүрэгтэй. Гэтэл энэ сайхан бэлгийн засгийн газар чинь өөр намын гишүүн сайд нар байгаад байна шүү дээ. Өөр намын даргач байна. Тэгэхээр юу ийм үед бол аль нэг нам нь олон холоогүй дангаараа засгийн газар байгуулаагүй үед намын дарга нь юу ерөнхий сайд байх нь зохимжгүй мал гэж үзсэн. Тэг уг нь бол танаа намын дүрмэнд чинь намын дарга нь ерөнхий сайд байх гэсэн ялсан тохиолдолд гэж байна. Аа тийм. Гэхдээ ер нь бол одоо их хэрэгч байгаа нөхцөлд бол бас болно шүү дээ. Тэ энэ дүрм бол нөхцөлтэй үе. Дүрмийн тэр шаардлага бол биелэг байгаа. Бид 39 судалтаа бол наад дүрм чинь одоо хүчтэй. Одоо бол тэр нөхцөл бүрдээгүй шүү дээ. Бид 35-та гэдэг чинь дөрөв дот байна гэсэн үг. Зүгээр хэвлэлийн бас ингээд хардаад байсан л да. Юу гэхээр ерөнхий сайд байх нь нэг талаараа бас тодорхой хязгаартай их хурлын гишүүд одоосан газрыг огцруулах бичиг өргөн баримгууд л ер нь тэр ерөнхий сайдын бүр ихэнх асуудал эргэлзээтэй болж хувирдаг. А их хурлын дарга бол 4 жил бол бүр ихэнх баталгаатай байх учраас та магадгүй их хурлын даргаийн байр суурьндээ байх нь илүү оновчтой болов уу гэж бодсон байх. Яг хуу засгийн газар бол улс төрж болдгоо газар юм байна. Гарсан хуулийг биелүүлдэг, улсын хурлаас гарсан шийдвэрийг биелүүлдэг ийм газар л да. А улсын хурл бол улс төрждөг газар юм байна. Улсын хурл дотор одоо тэр гудамжинд жагсаал хийж хэрүүл хийж яхи оронд энэ танхим дотор хэрэлт хэсгээ. Хиний ха зүг гэдгээ тэнд яар. Одоо нөгөө улс төржиж байна чи болмол гэдэг чинь засгийн газар дээр бол болно. А их хурл дээр бол ёстой нөгөө улс төржиждэг зориулсан газар нь учраас улс төрийн намын дарга нар бол ихэвчлэн энэ юу танхим дотор бол байдаг юм л та. Хэрвээ одоо олонх байхгүй бол олонх байвал гүссэс тэргүүлэл явна ямар ч асуудалгүй. Тийм учраас улс төржиждэг газараа баяа л гэсэн. Арчсан нам эрх баригч мөртлөө намын даргаийнхаа тэргүүлсэн засгийн газрыг унахсанд бас хэвлэлийнхэн гайхаад байгаа л та. Тэгэхээр нөгөө талаар энэ хэдийгээр одоо засгаа шинээр байгуулсан ч гэсэн одоо ардын намын 6 сайдыг бас засгаасаа хөөсөн л дээ. Тэгэл оронд нь бол эвслийнхнаас өөр сонголт та бүхэнд үлдээгүй. Гэхдээ эвслийнхэн одоо засгийн газарт орохдоо та бүхэн бас л нэг бодол тавьсан юм шиг байгаа. Өршөөлийн хуулийг батлуулахгүй бол танаа засагт орохгүй гэж. Тэгэхээр жижиг намын одоо үгээр том нам хөдлөөд байгаа болов уу гэж хэвлийнхэн бичээд байгаа л да. Ер нь бол 12 оны улсын хурл байгуулахтаа аль ч нам олонх байгаагүйгээс аль нэг хоёр эсвэл бүх нам нь зөвшөлдсөж засгийн газраа байгуулж явахаас өөр аргагүй байдалд орсон шүү дээ. Тэгэхээр том нам жижиг нам зөвшөлдсөж засгийн газарт явж үзлээ. Эсвэл бүх бүлэгтээ бүх нам нь зөвшөлдсөж засгийн газар байгуулж үзлээ. Одоо буцаагаа том нам жижиг нам хоёр нь ингэ явж байна. Бас л нөгөө арга ятсан хүний л аргууд байгаа.
хэрвээ болж исэн бол одоо болоод явах ёстой шүү дээ. Гэтэл болохгүй байх. Нам бүлгүүдийн сонирхол өөрөөр байна. Энэ хуулийг гаргана, тэр хуулийг гаргахгүй. Монгол улсын хөгжлийн замын талаар ялгаатай үзэл баримтлууд байна. Тэрэн дотор өршөөлийн хуулийг батлах зайлшгүй шаардлагач байна. Тэрэн зөвхөн одоо шударгаас өвчлийн бүлэг зориулагдсан мөн үгүй. Одоо нийт ял эдлж байгаа 2000 гаруй хүнд зориулагдсан хувь шүү дээ. Тэгэхээр болвол болдог юм болдгоо юм гэж байна. Өршөөлөө бол гардгаараа гарна. Тэгтээ арчилсан нам өөрийнхөө бодлоор л гаргана. Хин нэгэн одоо нам бүлгийн шахалтаар бид нар энэ хуулийг гаргахгүй. Авчирсан нам авилгачдыг өршөөхгүй гэдэг конопн дээр санал нэгдсэн байна. Тэгэхээр одоо сайхан бэлгийнсэн газрыг одоо ирэх сонгуульд хүртэл тогтвортой ажилуулах бодлыг танаа нам барьж байгаа гэж би ойлголоо л доо. Тэгэхээр одоо ерөнхий сайдыг огцруулах бичиг бас их хурлын гишүүдийн дунд яваад 14-5 гишүүн болсон сураг байгаа. Энэ дээр танаа намын нэг гишүүн орсон байгаа. Нэг гишүүн дээр бас нэмэгдээд нэлээд идэнг гишүүн орчих юм бол ерөнхий сайдыг огцруулах асуудал үүсэх юм болох уу? Манай намаас хүн орохгүй. Та тэрийг баталгаатай мэдэж байна уу? Нэр дурдгаж байгаа хүний гаргана. Намаасаа юу? Үгүй хүн гар усгэс нь. Ааха. Өөрө хэлбэл одоо гарын манай нам засгийн газрыг огцруулах хэрвээ зурцсан бол болиулна гэсэн үг. Манай нам засгийн газраа огцруулах ажлыг санаачлахгүй. Аа тийм ороод ирэх юм бол эсрэг дарна. Тэгэхээр тэр нэг гишүүн чинь хий юм бол та нэр зааж амар жавал гишүүн нэр дурддагдаад байгаа юм. Би тэгэхээр бол өөртөө ярьж амжаагүй л байна. Тэгэхээр та өөрийнх нь саналыг татаж авахулна гэж хэлэх гээд байна даа. Тий одоо намын сахлах бат. Таны үгэнд орохгүй өөрийнхөө явбал яах вэ? Орох байх. Босод гişүүд одоо ерөнхий сайдыг огцруулах асуудлыг одоо таны үгээр ингээд гар үсэг зурхгүй байна гэдэг та хэр зэрэг итгэлтэй байна? Магадгүй та нөгөө сонгуулийн үеэр дахин нэр дэвшүүлэхгүй шүү гэсэн сануулгатай холбоотой юу? Тэрийг бүлэг дээрээ гаргацсан байгаа. Хэрвээ бүлгийн шийдвэрийг зөрчиж ерөнхий сайдыг огцруулахар засгийн газрыг огцруулахар сануулах юм бол би нэр дэвшүүлэхгүй байх хэрэг над ирсэн байгаа. Тэгэхээр сая засгийн газрын төсөвтэй хамт оруулж ирсэн засгийн газрын бүтцийг цөөлөх асуудлыг гинтгэн буцаага татчихлаа. Та тэгэхэр буцаа гэж одоо зөвлөснө үү яасан? Дундуур нь хүндрэл гарсан. 8 сарын 1-ээс биш 1 сарын 1-ээс гээд засгийн газрыг унгаах хэмиг ардын нам сэтэд. За. Манай нөгөө эвслийн хэд маань нийлээд тохирсон до байлгүй. Засаг унахчих магадгүй болохоор нь буцаага татуулчлаа. Тэгж тохироогүй байхгүй юу? Уг нь банк орон дээр арай өөр тайлбар гараад ирсэн. Харин тийм. Гэхдээ ер нь бол дараагийн ерхий сайдын бүрэлдэхүүнд халдах гээд байна. Тийм, тийм ойлголт бас байж болно. Гэхдээ улс төрийн намуу зөвшөлтсөд энэ шийдвэрээ гаргаж байвал дараагийн сонгуульд хинч ялсан хамаагүй жоохон замбраатай засгийн газартаа болёо. Тэрийгээ өөрчлөхгүй удаа хугацаанд тогтвортой авч явъя. Үндсэн хуулийн нэмэлтээр 9 яамныхаа нэрийг бичээд үндсэн хуулиндаа бичих гэж байгаа шин. Сонгуульд ялсан нам бол яамгүй 3-аас сэтрэхгүй тийм сайдыг нэмэх эрхийг л өгч байгаа. Ийм идээгээр өргөн барьсан тэгээд явцсан дунд ардын намынхан улс төржүүлэхээр нь болчлоо л доо. Засгийн газрын тогтвортой байдал нь илүү чухал л даа. Өөрөөр хэлбэл та засгийн газар сөрөг хүчний тоглолтоос авч гарлаа гэж хэлэх гээд байна. Тоглож магадгүй байсан учраас болиулчлаа. Зүгээр одоо бас зорж байгаа юм байна. Оноос өмнө үндсэн хуулийнхаа өөрчлөлтийг хийгээд 9 яамныхаа нэрийг үчичих юм бол эрх сонгуулаас хойш саяын оруулсан төсвийнхөө дагуу одоо баг төсөв батлаад явна гэсэн. Өөрөөр хэлбэл үндсэн хуулинд өөрчлөлт оруулчих юм бол аль нэг хууль зөрчсөн асуудал болохгүй нөгөө талаас шинээр засгийн газар байгуулагдах болгонд төрийн зарлалыг нэмдэг асуудал байх болно. Тэр алга болно. Ер нь тогтвортой явуул гэсэн үг. Удаан хугацаанд тогтвортой яв. Одоо энэ засгийн газар чинь сонгуул хүртэл тогтвортой найдвартай ажиллах нөхцөл бүрдлээ гэж та хэлж чадах уу? Арчсан намын зүгээс бол бүрдсэн. Тэгвэл бид олонх 39 биш гэдгийг санах хэрэгтэй. Энэ засгийн газар тогтвортой ажиллах ядаж 4 гишүүн бол олдно гэж найдаж байна. Өөрөөр хэлбэл 4 хүний зөвлөл асуудал шийдэгдэт байгаа юм аа. 39 байж ижил асуудлыг шийдэж шин.
бас нэг сонирхож байгаа асуудал бол барьцах сайдыг огцруулах асуудал яригдах гэжсэн нэг болчлолтой цэцийн дүгэлтээс болоод тэгтээ энэ цэцийн дүгэлтийг барьцах сайдын захиалгаар хийчлээ гэж яриаддах юм. Тийм хардлага байгаа. Тийм учраас цэцийн дүгэлтийг эцэлэн арахыг хүлээж байгаа. Тэгэхээр цэцийн гишүүд дотор танаа намынхан бас байна уу? Хуучин улсын хурлд нэр дэвшчихсэн нэг л хүн байгаа. Тогооч ил авга өөр нам амар явсан байхгүй дээ. Голцоо би болвол миний үед 2-3 тамилгаа хийгдсэн. Би бүгдээрэнд нь хувь зүйн дээд сургуулийн багшнараас оруулсан байна. Таны зүгээс нөлөөлөх магадлал байгаа юу? Жишээлбэл одоо Арчсан намын сэнгэ зэрэг огцруулах гонт бол тэр хүмүүс тийм дүгэлт гаргасан юм уу гэсэн хардлага байдаг байхгүй юу? Тэр талаар би ярилцаагүй тед нартай. Ер нь бол цэцийнхэнтэй ярилцчих хэвээр юм. Их хурлын гаргасан хууль зөрчсөн гэж байгаа бол гарахаас өмнө бид нарт санал болох үүрэг нь бас байгаа шүү дээ тед нарт. Тэгээ одоо бол гарсныхан дараа банк дүгэлт ирүүлээд байгаа харагдаад байна. Тэгж байгаа. Тэгэхээр их хурл одоо ер нь цэцтэй бас уялдаатай холбоотой ажиллах шаардлагатай. Хүлээж авч яана, хүлээж авахгүй янз бүр л байгаа. Тэгээд хүлээж авахгүй байсан ч гэсэн цэц их суудлаараа шийдвэрээ баталгаажуулчих юм бол тэгэл их хурлын болно. Хуульд өөрчлөлт орвол яваа. Алдаа болж хувирдаг тийм. Тэнд нэг алдаа гэхээсээ илүү үндсэн хуулийг хэрхэн ойлгох вэ гэдэг л юуны онлайн маргаан шахуул юм байна. Тэгвэл засгийн газрыг огцруулах асуудлыг танай засгийн газарт хамтарчсан байгаа нөгөө эвслийн гишүүдийн зүгээс тавиад ах юм. Тэгэхээр энд нөгөө хамтарсан гэрээ чинь зөрчигдөд байгаа юм шүү. Гэрээ зөрчигдөж байгаа. Би сөрөг хүчин санаачлахад бол ямар ч одоо эмзэглэх юм байхгүй. Тэгэхээр эвслийн бүлэг 10 гишүүнтэй аруула энэ засгийн газраа доктортой ажилуулна гэж орчоод доктороос нь санаачлаад гарын үсэг зураад гүгээд ахар нь би бол ойлгохгүй л байгаа. Гэхдээ яг гарын үсэг зураад миний гар дээр ирээгүй байна. Энд чинь өргөн барих хэрэгтэй шүү дээ. Тэр тохиолдолд ярихаас биш одоо бол таамаглаж ярих бол боломжгүй л дээ. Хэрвээ эвслийн гишүүд одоо энэ нөгөө амлалтаа зөрчөөд энэ тахимын зарчмаа зөрчөөд одоо засгийн газрыг огцруулах асуудлыг оруулаад ирлээ гэж бодоход та нөгөө Монгол Ардын Сул намтай хамтарсан гэрээгээ яах вэ? Арчилсан нам ба одоо засгийн газрыг хамтарч байгуулахаар 2012 онд байгуулсан гэрээг бол эргэн харна, гэрээнийхээ биелэлтийг шаардна. Одоогийн засгийн газрын үйл ажиллагааг хараад байхад таны бас бодлого үг ер нь анзаарагдаад байгаа хгүй өөрөөр хэлбэл намын дарга дээрээс удирдах засгийн газрын одоо хаашаа ажиллах чиглэлийг тодорхойлдог шиг харагдаад байна. Намын дарга биш, намын зохих байгууллагууд засгийн газартаа үүрэг өгнө шүү дээ. Сайхан бэлэг гэдэг хув хүний засгийн газар биш. Арчилсан намын засгийн газар учраас бид бол бодлого хэрэгжүүлнэ. Тэгвэл нөгөө энэ чинь бидэнд өндсөн хуулиар олгосон эрх. Тэгвэл нөгөө талаар ергээсээ сайхан бэлэг өөрөө хүснээрээ ажиллаж чадахгүй намын бодлогоор асуудал хандсанаас болоод утсан хөвгөлтэй юм шиг харагдаад байна гэж сөрөг хүчнийхэн шүүмжлэдэг байгаа. Ерөөсөн нам болж сонгуульд ордог, нам болж улс орныг удирдах явдаг. 76 бие даагч нийлээд парламентын сонгуульд ялж болдгоо, улс орны засгийн газар байгуулж болдгоо гол юм чинь. Хэдийгээр одоо муу хэлэгдэж байгаа ч гэсэн энэ улс төрийн нам гэдгээс өөр юмыг энэ хүн төрөлхтөн бодож олсонгүй шүү дээ. Та нар ганцаараа улс орныг удирдахгүй ээ. Улс орны даяар одоо энэ адилхан үзэл бодолтой хүмүүсээ нэгтгэж хагаад мөрөө хөтлөрөө дэвшүүлээд сонгууль оролцоо тэрвээ ялах юм бол нийтээрээ энэ олгогдсон хугацаанд 4 жилдээ улс орноо удирдаа. Тэрс хин нэгэн ухаантай үнэ гаргачаа тэр үнийхээ үгээр явж болохгүй л гэж байгаа. Та намын дарга болоод удааг байхдаа фракцгүй нам болгоно гэсэн амлалтыг өгсөн. Тэр амлалт чинь биелж гэнэ үү? Ер нь танд бас хэр зэрэг хүндрэл байна? Ер нь сонгуульд өгсөн үед энэ фракц гэдэг юм байли гэж бүгдээр ярьсан. Одоо бол асуудалд фракцын зүгээс хандахгүй байгаа нь өөрөө тэрний тэргүй болсны одоо баталгаа юм. Мэдээж найзууд хоорондоо уулзаж уулзахыг бол үгүйсгэж болохгүй. Гэхдээ одоо юу гэдгийг дид сайдын томилгоо сая алга болчлаа л да санал оролтоор. Гэхэд одоо өөр зарчмаар асуудал хандсан бол парагц уулсны илэрхийлэлтэй. Гэхдээ дид сайдын томилгоо гэснээс хэрвээ одоо дид сайдын суудлыг байхгүй болохгүй хэвээр нь үлдээсэн бол танаа намаас бас нэлээд хэдэн хүмүүс одоо дид сайд болж орж ирэх байсан тэр хүмүүс нь дандаа фракцийн төлөөлөл байгаа анзаарагдаад байсан байхгүй. Тэгэхээр бас фракцийн төлөөлөл ялангуяа энэ сайдын томилгоо юм уу, дид сайд юм уу? Билүү хуваах судалт зэрэг дандаа байгаа. Сайд дээр жишээ нь бол хэрвээ фракц байсан бол би фракц болгоноос дид сайдын аваад болгочих байлаа. Гэтэл би өөр шалгуур тавьсан. Тэрийн үүсгэсэн зүйл баталж өгсөн.
Улсын хурлын гишүүнчгүү орон нутгийнхаа сонгуульд ялагдсан 3 аймгийн намын даргаыг дэд сайд болгоё гэдэг бол фракцийн биш шалгуур гэсэн үг. Тэрд байгаа хүмүүсийг ямар фракц гэдэг нь би сонирхоогүй. Зүгээр л намын дарга гэдэг албан тушаалаар нь нэр дэвшүүлсэн. Гэх мэтэр бол асуудалд ингэж хандах юм бол зөв гэсэн үг. Тэгэхээр өнгөрсөн хавар 5 толгойн гэрээг өнгөрсөн 4-р сард засгийн газар оруулж ирэхэд та дэмжээгүй хүмүүсийн нэг. Тэгээд таны бас байгуулсан ажлын хэсэг бас ашиг сонирхлын зөрчилтэй байна, яг мэрэгжлийн бас хүмүүс байна гэсэн шүүмжил дагуулж ирсэн. Үнэхээр энэ гэрээг банк ороо чуулганаар хилцэхгүйгээр би дэмжээгүй биш. Би наадхай чинь зогсоосон. Харин тэгж хэлэх гээд байна л да. Тий, улсын хурлын дарга, улсын хурлын удирдлага. Дэд дарга, гончигдор, цог, мия гомбын их бол бид дөрөв албан бичиг явуулж ийж улсын хурлд оруулж ирээд тэгээд зогсоож авсан байна. Манай улсад байгаа бүх хуулийг зөрчсөн гэрээ учраас энэ цаашаа явах боломжгүй. Ажлын хэсгийн дүгнэлт 64 хуудастай дүгнэлт байгаа. Тэр хэвлэл мэдээлэлд нээлттэй байгаа. Манай их хурлын веб хуудсан дээр байгаа. Яагаад зогсоосон тайлбарыг тэндээс цэвэр хууль зүйн үүднээс олж үзэх хэрэгтэй. Ер нь хэдэн гишүүн цуглаж байгаа дэш харж байгаа бичсэн юм байхгүй шин. Экспертүүдийг дайчилж ажилуулсан. Тэгэхээр зүгээр их хурлын ажлын хэсгийн дүгэлтээр асуудал хилц хэсгийг шийдэх нь хэр зэрэг зохистой юм бэ? Уул нь бол чуулган банк ороогоор асуудлыг хилцчих хилц хэсгийг нь шийдэх. Яг ажлын хэсгийн дүгэлтийг засгийн газар хүлээн зөвшөөрөөд нөгөө алдаатай хувилбараа татчих авсан байгаа өөрөөсөө. Татаад авчихаар хилцэхэмгүй болчихж байгаа. Одоо асуудал тэгээд таны одоо тавьж байгаа шалгуурын дагуу ер нь одоо засагдж орж ирэх үү та юу гэж харж байна? Ер нь бол 5 толгой дээр уурхаа дээр нь асуудал байхгүй. Тэр нүрсээ ухаад гарах дээр гол нь тээвэр борлуулалт хоёр дээр байгаа. Тэгэхээр энэ хоёр дээр байгаа асуудлыг шийдэхгүйгээр 5 толгой уурхаан цааштай ашиглалт бол одоо амжилт төрөхгүй юм л та. Тийм учраас уурхаа гэж шийдвэр гаргахаас өмнө урагшаага явсан гашуун цохотын төмөр зам, зүүн тишгээ явсан сайн шиндийн төмөр замыг нэн тэргуунд барих ёстой юм. Монголын төмөр зам гэдэг компани энэ дээр ажиллаж байгаа. Энэ хоёр замын хөрөнгө оруулалт бол үндсэндээ шийдэгдсэн байгаа. Тэгэхээр эрх хавар ажил нь эхлээд дууссаны дараа 5 толгой хэрхвэ гэдэг асуудлыг сөхөж үтсэн дээр. Ягаад гэвэл нүүрсний уурхай төмөр замгүй байх гэдэг бол өрсөлдөх чадваргүй болчиход байгаа. А энэ төмөр замаа барьж чадаагүй хэний буруу гэдэг бол дараагийн асуудал да. Үндсэндээ тон нүүрсээс 1 доллар хувьцаа эзэмшчихв буюу 80% засгийн газар 2% нийт Монголын 200 ард түмэнд очихорвол хөгийн жижиг мөнгө шүү дээ. Тэгээ ийм эдийн засгийн тооцоо тэр газар ашиглалт 60 жилээр өгч болохгүй олон хууль зөрчсөн байсан учраас согсоосон. Одоо гацууртын ордын асуудал их хурл дээр яригдаж эхэлж байна. Тэгэхээр гацууртын ордод төр 34% эзэмших үү? Эсвэл одоо тэгж эзэмших мөнгө байхгүй учраас оронд нь одоо ариалтыг 3% тооцчих уу гэдэг асуудал яригдаад байна. Та энэ асуудал дээр юу гэж бодож байна? Алин ч болно, ямар ч ялгаа байхгүй. Гэтэ 3% гэдэг арай бага байгаа биш үү? Үгүй. 34% авсан тохиолдолд манад ногд ашигар хэдэн жил хэдэн юм ирэх үү? Тэрийг ариалтыд хувиргаж үзэхэд 3 гэдэг тоо гарч байгаа шүү. Тэрс хин нэгэн баяр цэг цай дэше харж агаад 3 гэдэг тоог бодоод олчоогүй. Тэр бол эрсдэлгүй харин ч илүү болсронгүй алхам байж магадгүй. Тэгэхээр энэ бүтээн байгуулалтын ажлууд бас хэдийгээр эдийн засаг хүнд байгаа ч гэсэн бас үргэлжлэх төлөвтэй байгаа нь байна л да. Тэгэхээр ерх онд бол жишээлбэл төмөр замыг барих асуудал шийдэгдчих шиг байна. Тэгэхээр энэ барих зардал дээр бас ер нь яаж зохицуулт хийж байна? Улсын хурл гашуун сухат бичгийн төмөр замыг нарийн царгаар барихаар шийдээд жил гар өнгөрч байна. За хөрөнгө оруулагчид олдж байна, зээлц олдж байна. Саяхан Японы ерөнхий сайдын альчлаар 5 толгоогоос сайн шиндийн төмөр зам 445 км замын судалгааг хийж дуусгаад тэгээд одоо JBK банкнаас санхүүжүүлж болох тухай яригдлаа. Ер нь замын өртгийн 50-аас илүү хувь нь зөвхөн Монголд байна. Хайрга байна, ажиллах хүчин байна, тэр ээлс шороо, тэрийг хийдэг технологи нь байна, инженерүүд нь байна, бүх юм нь байна. Тэгсэн мөртлөө бид нар одоо гадаадын нэг компани орж ирээл төмөр зам барьчих юм шиг хүлээгээд байдаг. Тэгэхээр Монгол бол өөрөө одоо бидний хийж чаддгүй цорын ганц юм бол ирээс байгаа. Монголын компани, дархны ард түмэрлэгийн үйлдвэр хэрвээ ирээсийн захиалга өгөөд бид
дараа жилийн эцсгэхэд эрээс гаргаж өгч чадна гэж байна. За ганц асуудал байгаа нь энэ төлшний асуудал байгаа. Дизел төлш. Дизел төлшийг бас Монголдо хийдэг нүүрснээс гаргадаг ийм компани ус гарч ирж байна. Тэгэхээр үндсэндээ төмөр замыг бол Монголын төмөр замчин барай. Дархны ард төмөрлөгт хийсэн эрээсээр хийгээд дэр бетона хийгээд ингээд монголчууд өөрсдөө 100% хийж болж байгаа болоод энийг ер нь эхэлье. Бидэнд гашуун сухат дээр ажилласан 13 компани туршлага байна. Хэдэн техник орсон энэ. Тэгэхээр энэ бичигт гашуун сухат сайн шиндийн төмөр замд нийлээд 100,000 хүн үнийн ажлын байр байгаа шууд. Тэр чинь дагаж нөгөө хоол унд хоцсоноор зөрлөг барьдаг гэд нэлээ их олон төрөм төгрөгний ажил бас дагалтад байгаа. Энэ бүх ажилд бол бид цэргүүдээ ашиглаж бүтээн байгуулах цэргүүд ашиглаж болж байна. Сахилга баттай, арх тарсан уудгүй богино хугацаанд ажлыг амжуулж чаддаг. Цалин аваа. Эхний мэдээж нөгөө цэргийн эрдэм сурахад бол цалин өгөхгүй шин. Энгийн бүтээн байгуулалтанд оролцоо яг нэг 500 мянга орчим төгрөгийн цалин дансанд нь орно. Тэгээ халагдахт нөгөө мөнгө нь одоо байрны урчлагаас болдго юм уу? Төмөр замын зэрэг талбай гэдэг олон хүн ирэх бах. Нөгөө 171 мянган тал нэрхтэй байгаа шин. Цэрэг татлагын хугацаа дуусангууд нэг жилийн дараа нь сахилээд мөнгөтэй цалинтай золгочихж байгаа. Төсөв ярьж байгаа энэ үед одоо зардлыг бууруулах асуудал ирсэн газар нэлээд хэдэн санаачлал гаргаж ирсэн. Та тэр санаачлалыг дэмжиж ирсэн. Гэтэл бол одоо энэ төрийн албан хаагчдын цалин 10-30 хувиар хасах зардлыг одоо их хурлын гишүүд олонх нь дэмжихгүй байгаа харагдаад байна л да. Та болохоор 10-30 хувиар хасуулчаа чи нэг жил төвчгсэн байдлаар уул нь урайлаг гаргаад дийлсэнгүй дээ. 2005 оноос 2015 буюу 10 жилийн хооронд манай төсвийн төрийн байгууллагуудын зардал их хурлын зардалч гэсэн хамгийн багадаа 5 дахин хамгийн их нь 10 дахин өссөн байна. Их хурлын зардлыг 6-7 дахин өссөн байна. Тэгээ энэ өссөн зардлаасаа бид нар би зардлыг 10 дахин бууруулъя гэж хэлээгүй шүү дээ. 10% бууруулчих. За төрийн өндөр дээд албан тушаалтан буюу нэг 2900 хүн байгаа. Тэдний цалин 30% бууруулчих. Ирэх жил 30% бууруулсан цалингаа мөрдөө явъя. Дахиж одоо бууруулахгүйгээр өсгөхгүйгээр ийм хэлбэрхэн зүйл засгийн газар оруулж ирсэн. Тэрийг бол дэмжиж гарах хэрэгтэй. Гэхдээ бол одоо төрийн албан хаагчийн цалин тэртээ тэргүй амжилт. Ардын намын гишүүд байгаа шүү дээ. Энээс өшөө хасгаар бас хүмүүс төрийн албан хаагчид гэдэг төрийн улс төрийн албан хаагчдыг ярьж байгаа шүү дээ. Улс дээр ердөө 2900 хүн байгаа. Улсын их хурлын гишүүд, засгийн газрын гишүүд засаг дарга нар, орлогч нар. Тэрээс одоо жирийн эмч багш, жирийн одоо цагдаа жирийн цэргийн албан хаагчийг цалин хасах тухай яриаггүй шүү дээ. Ардын намынхны ярьж байгаа юм та нар харж байгаа бах. Зардлаа хасъя. Гэчээд нөгөө талдаа их хурлын гишүүдийн цалин хасахгүй гэдээ ингээд бие биентэйгээ зөрчилтөө юм яриад байгаа үстэй. Энэ хоёр нэгэн зэрэг биелэх боломжгүй шүү дээ. Зардал хасж байгаа л бол цалингийнхаа 30% хасуул. Гишүүд бол өөрсдийнхөө цалингаас хасуулах дурггүй байлаа л дээ. Одоо байгаа нь хөрөхгүй байхад өшөө 30% хасна гэдэг чинь хэцүү байна. Дан цалингаар амьдрдаг гишүүд нэлээд олон байна гэдэл яриад байгаа юм. Та жишээлбэл дан цалингаар амьдрдгүү илүү бас бизнесийн орлого байдгүй. Мэдээж их хурлын гишүүн төрд ажиллахаас өмнө байсан компани байна. Тэндээс нь ногд ашиг авдаг. Гишүүний цалин улсын хурлын даргын цалин гишүүдийнхээс арай дээр өндөр л дээ. Хэд үлээ ойролцоогоор? Гишүүд чинь 1,500 орчим билүү, 1,350 авдаг гэсэн. Тийм, гишүүд 1,300 авдаг. Би 2,100 орчим авж байгаа. Аа, за. Тийм, тэгэхээр 30% хасахаар бас 1,100 болно л да. Аа, үндсэндээ зардал бол гарахгүй шүү дээ. Гэр. Үнгүй харин сууж гээ. Хоолны зардал гарч гээ, өдрийн хоол. Унаа улс таачж байна. Тэгэхээр над үндсэндээ бол зардал бол маш их гарч байгаа гэсэн үг. Цалин бол хүрчээ. Өөр илүү дотоод юм бодохгүйгээр ажиллах боломжтой. Гишүүдийн хувьд ч гэсэн нэг муу цалин биш л өнөөдрийн зах зээл яваар бол. Таны хувийн бизнес чинь ямар чиглэлээр вэ? Хичнээн компанитай хувьцээсэн шүү дээ. Нэг компани. Тэр чинь ямар чиглэлээр вэ? 100% минийх. Нэг офисын байшин л байгаа түрээс. Түрээслүүлдэг гэх юм уу? Аа. Тэгэхээр одоо
Таны даргалж ирсэн хоёр ч удаа даргалсан төрийн өмчийн хороо татан болох асуудлыг эцсийн газар оруулаад ирлээ л дээ. Тэгэхээр та ер нь юу гэж хүлээж авч байна? Энэ төрийн өмчийн хороо Монголд хэрэггүй гэдэг цагаа гүйцэтгэсэн байгууллага илүү өөр маягаар асуудлыг харах хэрэгтэй. Одоо үндсэндээ эрчим хүчний компаниуд уул уурхаа гэдэг нэг хоёр төрлийн компанид ховцоотой үлдчихлээ шүү дээ. Тэгэхээр энэ бол чиглэл чиглэлээр мэрэгжлийн компани болоод уул уурхаа нэрдс монголч байдаг юм уу? Эрчим хүч нь одоо Монголын эрчим хүчний компани гэдэг юм болоод цэвэр компанийхаа журмаар ажилласан нэр байгаа. Тэнд баахан төрийн албаа хацуучаад бизнесийн шийдвэрүүдэд төрийн өмч орноос асуувал явах нь бол утга учраа алдчихлаа л да. Тийм учраас Сингапурын Temasek маягийн төрийн өмчтэй компаниудтай бол байна. Бүр мөсөн алга болохгүй шүү дээ. Нэгэнт байгаа бол энэ дэлхий дээр байгаа шилдэг туршлага нь юу юм гэхээр Temasek шиг холдон компани хэлбэрээр явах зүйтэй байгаа. Бизнесийн юмар л оролцсон. Бизнес төрийн албаны хүн суртлын маягаар оролцох нь бол өрсөлдөөнд ялагдулж байна шүү дээ. Тийм учраас цагтаа татан буугаад одоо шинэ юу аль хэдийн шилжих болцсон юм. Аль 2012-нд хэлсэн одоо хүртэл эргэжээгүй л явж байгаа. Тэгэхээр одоо энэ эдийн засгийн хүндрэлтэй энэ үед ер нь компаниуд нэлээд орлого буураад зарим дампуурч байна л да. Таны хувьд ер нь энэ нөлөөлж байна уу? Бид нар нэг сүүлийн 10 жил их буруу замаар явчлаа л да. Тэр нь юу гэхээр энэ нэг түүхэн эдийн үнийг мөнх юм шиг бодоод төсвийн орлого бол өссөн. Одоо 10 жилийн дотор 10 дахин өсөж шít. Тэр хэмжээгээр зарлагаа өсгч явцсан. 12 оноос эхлээд манай гаргадаг үндсэн түүхэн эдийн үн хамгийн багадаа 30%. Одоо алтны үн 30% нь лээ. За нүүрсний үн бол 300% жин. 150 байсан нүүрс одоо 50 доллар болж байна шít. Тэгэхээр 30%-аас 300% өнсөн бараатай үед Монгол улсын төсвийн орлого буурхан тодорхой. Батуулдын засгийн газрын тараасан ямыг алтан уугийг сайхан бэлгийн засгийн газар өрийн дараад одоо хүртэл дар дуусаагүй явж байна. Хоёр их найд төгрөгийг зүгээр л тараацсан. Чийж авсан, бийж авсан. 21 мянган төгрөг. Зүгээр өгөөд байхад нь аваад лээсэн шүү. Мөнгөтэй болохын хэрэгээр ян зүрийн зарлага бодож олоод идэг юм байна. Манай зарлагын өсөлт бол орлогын өсөлтөөсөө давсан шүү дээ. Орлого зарлагын зөрөөг юу гэдэг вэ? Алдагдал. Төсвийн алдагдал. Алдагдал үлдвэрлээ л гэсэн. Ядаж нөгөө орлогынхоо хэмжээнд зарлагаа үлдвэрлж болно да. Тэгээгүй байхгүй. Бид ингээд хөөрцөн байхгүй одоо энэ стаканта ус. Монголын эдийн засаг. Гэтэл энэ нөгөө хөөрсөн хүчин зүйл маань алга болчихлоо шүү. Тэгэхээр бид газар дээр буух ёстой да. Хоёр янзаар бууж болно. Тас гэж буугаад хагарч болно энэ ус. Эсвэл айтайхан шиг буугаад зөөлөн газар дуусахын тулд нэг шүхэр гэдэг юм хэрэг болж байгаа энэ. Энэ бол Чингис бонд байгаа, Самура бонд. Хэрвээ энэ Чингис Самура бондыг аваагүй бол энийг яаж ашигласан зөв буруугээд зөндөө юм ярьдаг. Хэрвээ энэ хоёр байгааг бол тас гэж уугаад нөгөө валютын ханш чинь 50,000 төгрөг болчих байлаа шүү дээ. Тэгэхээр энэний хүчээр энэ эдийн засгийн менежментээ бид бол зөөлөн газар дуулаад аваа явьж байгаа. Бүр эдийн засагт ийм нэр томьёо бол хүртэл гарсан байна шүү дээ. Одоо ийм шүхэр гэдэг үү? Биш. Hard landing гэдэг нь унаа тагарахыг хэлж байгаа. Soft landing гэдэг нь зөөлөн газардахыг хэлж байгаа. Тэгэхээр энэ Монгол банк засгийн газрын сүүлийн 3 жилийн авч явсан арга хэмжээний үр дүнд бид зөөлөн газарчлаа. Одоо өөрийнхөө хэмжээнд очлоо. Одоо танхимд орох юм бол манай үед 17% өсөлт байсан. Та нар яга унгаач юу? 3 байхтай яад ингээд ардын намын сайд нар, ерөнхий сайд нар гişүүд ярихыг харж байгаа. Өвөл нэг шуург болоход мал нь алга болоод бүгд өвчжээ шүү дээ. Зууданд яг тэрнтэй адилхан 17% өсөлт бол байхгүй. Тэр нь ердөө ганцхан компани, оюутлогоо гэдэг компани тухайн жил оруулсан 2010-11 оны дамжиж орсон хөрөнгө оруулалтын үр дүн. Энэ засгийн газраас оруулж ирсэн төсвийг та ер нь хоёр гараа өргөж дэмжиж байгаа харагдаад байгаа хэвгүй. Тэгэхээр магадгүй энэ засгийн газрын тооцоолсон төсөв цаанаа нууц ноёнтон гэдгийг нууц автор нь та юм биш үү? Үгүй ээ. Бид нар бол бодлого л хэлж байгаа. Арчсан юм бодлого үл энэ. Бид нар ингээд хоосон хөөсөн төсөв баталж яхаар болио. Хөрсөн дээрээ бууя. Одоо нэгэн зөөлөн газарцсан учраас одоо бүх тоогоо энэ бодит эдийн засгтайгаа ууя.
Алийн болгон одоо 17% өсөлтөөрө бахархаж худлаа яриад тэгээд худлаа тоо гаргаад тэр нь бүтэхгүй болохоор төсвийн татгал хийгээд явах вэ. Одоо бодиттой тондоор бууцгаая. Хүнжлийнхаа өрөөр хөлөөж ийе гэдэг бол одоогийн өргөн барьсан төсөв. Сайхан бэлгийн засгийн газар дур мэдээж төсөв өргөн барьдгүй шүү дээ. За одоо эдийн засгийн болчиж ямар төсөв өргөн барих вэ гэдэг хэлэлцүүлэг төсөв өргөн барихаас өмнө явагдаж байгаа. Тэрийг бол та нар хардгуу, энэ бол манай дотоод хэлэлцүүлэг учраас тэгээд ийм маягаар өргөн барьяа гэж шийдсэн. Намын дарга, улсын хурлын дарга хүн гэр бүлдээ цаг зарцуулж чадчихна уу? Та өдөрт одоо хідэн цаг ажиллаад ер нь гэртээ харьж байна. Яг хідэн цаг тарьж ингэж асуух гэдэг юм л та. Өдөр бол тодорхой цаг тарьж чадахгүй л байгаа. Ерөнхийдөө мэдээж оройтж байгаа. Тийм. Гэхдээ өдөр болгон 10 цаг гэж бодлоо ярихгүй. Мэдээж 10 хүртэл байх уу бол байна. Гэхдээ цөөхөн. Тийм 8-аас өмнө бол харьж үзээгүй. 8-аас өмнө харьчих юм бол хүүхэд гайхаж байгаа. Та мэдэн сүм нэрчлээ шүү дээ гэж. Би үргэлж дараа нь очдог учраас үзэж авчихгүй байгаа. Тэгээ нэг 8 цагаас мэдээ гардаг. Та ер нь одоо гэр бүлдээ хэр халамжтай байж чадчих вэ? Энэ их ажлын ачааллынхаа хажуугаар бас хүүхдүүдийнхээ хичээл сурлагад бас анхаарч амжиж чинь. Манай хамгийн бага хүүхэд санхүүдийн дээд сургуулийг сайн төгссөн. Тэгэхээр хичээл нь одоо надад огт хамаагүй болсон. Хамгийн бага нь сургуулаа төгссөн гэсэн. Тэгэхээр одоо том нь бол одоо ажил сургуулаа төгсөөд одоо 4-5 жил ажиллаж байна. Хүүхдүүдтэй ер нь мэрэгчлээ сонгоход та ер нь нөлөөлж чадсан уу? Өөртөө сонголт хийсэн болов уу? Мэдээж аав ээж нөлөөлнө шүү дээ. Юу гэж тэд нар дураараа сонгох уу? Хүмүүс ер нь ихэнх нь өөртөө сонголт хийсэн байдаг. Жишээлбэл би аав ээжээсээ зурж байгаа сэтгүүлч болсон л та. Магадгүй тэгвэл манай гурав хүүхд гурулаа бид нар явуугаар явж байгаа. За жишээлбэл та одоо баг нь одоо эсвэл тэр хүний чадвах сурлагын байдлыг харж зөвлөгөө өгдөг юм уу? Эсвэл одоо шууд тулгаал одоо мэдээж өөртөө зөвлөж юм уу? Мэдээж өөртөө зөвлөн. Тэгэхдээ хоёр дахь үгөө бол тулгаж инженер болгосон. Тэгээ уг нь эмч болохоор явж ирсэн сүулдэ. Ер нь амар удаан хугацаатай би болий гэсэн өөрөө. Хиймээрээ сонгон мөнгөнд явдаг байсан. За чи тэгвэл хими инженер болоо гэд хими инженер болго хувиргацсан. Тэгээ одоо харамсах байгаа юу? Таны үгээр явсан та? Одоо Монголд байхгүй тийм нарийн юм сураад явж байгаа. Хүүхдүүдтэй нь ер нь дээд боловсрол хаана эзэмсэн бэ? Том Дикенс Стейт Университигээд Норт Дакотагийн Америкийн хоёр дахь дуусаагүй байна. Дахиад нэг жил, хоёр жил байгаа бах. Парабергийн уул урхай академи. Гурав дахь охин санхүү эдийн засгийн дээд. Бас дуусаагүй байгаа. Тэгэхээр гадаад нэг жил сурах ёстой. Олон улсын мэрэгсэн нэгтлэн батгай. Хоёр дахь нь хими инженер. Нүрсний хэмээр. Тэгэхээр таны энэ хүүхдүүд чинь гадаадад мэдээж ховын өндөр төлбөртэй сургуульд явж байгаа юм чинь төлбөрийн та хувьсаа гаргаж гэнэ үү? Эсвэл ямар нэгэн байдлаар тэтгэлэг өөртөө олоо сурцсан юм болов? Том хүү гадаад оюутнуудад олгогддог scholarship болсон. Тэг мэдээж амьдралын зардал манахаас гарна. Дунд хүү Герман засгийн газрын тэтгэлгээр. Герман Монгол хоёрын засгийн газрын гэрээгээр шүтээст 2 жил, Парабергийн уул орхоо академид 2 жил, 2 дээр нэмэх нь 2 гэдэг хөтөлбөрөөр явж байгаа. Охны зардал бол цэвэр бит 2 дээр. Эхнэртэй нь бас тантай адилхан хуульч мэрэгчлэлтэй гэж би ойлгосон. Хууль зүйн яам? Би бол инженертэй, та нарыг хуульч гэж авах юм. Яг та бас давхар мэрэгчлэл чинь. Давхар мэрэгчлэл чинь хуульч гэж байна. Би асуухаар би бол инженер л гэж байгаа. Би 5 жил сурсан инженерээ мэдээж өмнө тавина шүү дээ. Дараа нь 2 жил сурсан Нэмдоржийн муулаад идэг Тэмс. Тийм учраас би өөрийгөө хуульч гэж боддгоо. Би яг л хуульчийн шалгалт өгөөгүй. Би бол эрхцүү гэдэг мэрэгжлийг 2 жил сурсан. Тэгсэн. Монгол Улсын Их Сургуулийн хуулийн сургуультай эрхцэн мэрэгчлэр сурсан гэж байна. Оройгоор гэдэг юм уу? Тэгээ өдрөөр ч бас явсан л да. Дараа нь Дээнүрийн Их Сургууль 2 жил бизнесийн удирдлагын магистр. Тэгэхээр Их хурлын дарга чуулган удирдах яхад эхнэр нь бас гişүүдийн асуултанд хариулаа сууж байгаа нь бас их содо харагддаг л да. Танд юу нэг ямар мэдрэмж төрдөг вэ? Одоо орж ирэх хэвэл орж ирнэ шүү дээ. Тий. Цөөхөн л орж ирдэг юм.
эхнэр хууль зүйн яамд ажиллаж байгаа нь надтай огт хамаагүй. Аль 1990 оноос эхлээд найрамдлын орон гэж байхад төрийн албанд орсон. Энэ эрхүүгийн сургуулийн хууль ангийг төгсөөд түүнээс хойш ингээл одоо нэг хамаатан садны ажилд оруулдаг байлаа шүү дээ. Одоо бол хавтгай болсон шүү дээ. Тэгэхэд надаас үл хамааран октябрь оронд ажил ороод дараа нь хууль зүйн яамд ажил ороод ингээл явж байгаа. Би бол манай хамаатныг ингэж тэгж ажилд оруулж өгөх гэдэг зүйлийг хэн ч ярьж байгаагүй. Гэрээсээ би ганцаараа төрийн албанд байдаг. Өөр хүн ордгүй, оруулдагчгүй. Яршиг ашиг хэрэг төвгийн нэмэр хил амны нэмэр та нар бойл гэд. Одоо ч гэсэн үү? Одоо ч гэсэн. Манай ямар нэгэн хамаатан төрийн албанд байхгүй. Одоо намын дарга, их хурлын дарга хүнд буулна эрх мэдэл нь хангалттай байгаа нөхцөл. Эрх мэдэл байгаа. Гэхдээ боломжийн албан тушаалд өөрийнхөө ах дүү нэрийг тавьчих бодол байхгүй гэж юу? Тавихгүй бөгөөд буруу гэж бодож байгаа. Та угн 5 хүүхдтэй айлын том юм байл лээ шүү дээ. Тэгэхээр энэ дүүнэрээ бас жоохон татъя гэж бодохгүй юу? Буруу. Дүүнэртэй танд санал тавиаггүй юу? Аха би нэг тэнд очимоор мэрэгчлэрээ нэг дэшээ явчмаар байна гэж. Төргүүгээр ажиллаж амжиж сур гэж байгаа. За. Та тэр их хатуу ах байх нь. Гүү гоо. Хувийн бизнесээ хийгээ явж байгаа бол нааш орж ирэх ямар хэрэг байна. Бөөн хардлага сэрдлэг. Бөөн хяналт. Тэгэхээр хүн болгон хүсэн ажил хийгээл явуулд энэ төрд би нэг өөрийнхөө амьдралыг хамаг цагаа зарулж байна. Манай гэр бүлээс төрж өгч байгаа одоо ханд байхгүй. Цаашаа бол хэрэггүй. Тэр бол хүмүүс их буруу боддог юм билээ. Аа их болдгийн бүх хамаатан садан төрд байж таараа гэд. Тийм юм бол байхгүй бөгөөд гарахчгүй. Би бол хориглож байгаа. Яршиг гэж. За тэгвэл дүүнэрт нь хувийн бизнес хийдэг юм бэ? Тэгэхээр ямар нэгэн байдлаар бизнес хийдэг ч юм байна, хийдгүй ч юм байна. Тэгэхээр бизнес хийдэг дүүнраас чинь зүгээр би нэг энэ тендерт орох гэсэн та дэмжиж өгөөч гэж хэлэхгүй нь. Тендерт би оролдгүй. За. Энээс л хол яв. Бас дахиад хил амны нэмэр. Та тэгэхээр төрд ажиллах тендерт орох бүх эрхийг нь хязгаарлаад байгаа юм байна тий. Тэгэхээр их дуулууртай дүүнэр болж таарах нэ. Тэгэл миний үгэнд орно. Би чинь айлын том бүгдийн захиргаад байна шүү дээ. Ер нь бол төртөө бизнес хийнэ гэдэг бол бас л бүх ядаргаа юм бэл. Ажлын хөдөлгчөө мөнгөний нөгдвөө зовоон ядарга тэрний орон зүгээр л өөрийнхөө юм хийгээл явчих гэж. Ядаж чинь концессийн гэрээнд оролцуулах боломжгүй юу? Хэрэггүй. Хил амны нэмэр. Аав ээжтэй таны энэ хатуу байр суурийг ер нь шүүмжилдэггүй юу? Дүүнараа нэг хэрвээ гайгүй өөдтэй яваад тэгж хэлдэг. Дүүнараа чирээд явж болдгоо мөн. Тендер мендер гэдэг юм өгөөд ахын чи өгч болдгоо юм болохгүй ээ. Энээс хол яваа л гэдэг. Тэр нь өөрөө цэвэрхэн юм байна. Таны аав ээжийг бас дээд боловсрол эзэмшиж амжаагүй гурилын үйлдвэрт тасар ажилласан хүмүүс гэж би уншсан юм байна. Тэгэхээр та бас ээж авдаа туслаад бас айлын том хүүхдийн хувьд бас ажилд эртнээс ажилд орсон уу? Эсвэл одоо номын мөр хөөсөн үү? Гүүгүү би чинь ажил хийдэг байсан шүү дээ. Дунд сургуульд байхдаа. Аа за. Тий. Хаана? Модны үйлдвэрт. Банд сураан, хайрцаг хатна. Одоо манай сэлэнгийнхэн мэдэн дээ. Ер нь бол ажил хийж хэдэн төгрөг олох л ёстой байхгүй юу? Яг цагаан гартаа царайлал байдгүй. Уг нь аа ууранга, ээж аранга юм шүү дээ. Тэгээ гурилын үйлдвэрт ажиллаж байгаа л атар газар эзэмшгээл 68 онд Сэлэнг рүү нүгэл. Тэгээ Сэлэнгээ айл болцсон. Чөлөө цагаараа ер нь яаж өнгөрөөж ийн? Энэ их стресстэй улс төрийн маргаан дунд нам дээр ч бас асуудал үүснэ, их хурал дээр ч асуудал үүснэ. Энэ болгоныг мартахын тулд та бас өөрийгөө яаж амраадаг вэ? За чөлөөцөг гардаг бол их л сайн байгаа. Ном юм да. Ураага тавьцаолн ном байна. Одоо ном бичиж ямжж юм та. Бичих биш, унших. Хамгийн сүүлд уншиж байгаа ямар ном байна? Олон ном байгаа. Зэрэг уншдаг юм уу та? Зэрэг уншихгүй. Нэг унших дуусгаад нөгөө төрөө орохгүй тий. Киссинджерийн On China гэдэг номны монгол орчуулга унших байна. Одоо бараг дуусч байна. Сай Москва явахдаа хэдэн орос ном авсан. Тэрийг бас давхар эхэлсэн байгаа. Манай бус нутгийн Гобель гэдэгтэй холбоотой номнууд.
Таныг Оросд Уралын их сургуулийг автоматик технологийн мэрэгчлэр инженер мэрэгчлэр төгссөн. Уралын их сургууль гэж байгаагүй, Уралын политехникийн дээд сургууль гэж байх үед нь төгссөн. Одоо Уралын их сургуультай нийлээд нэрээ өөрчилсөн байна. Ер нь бол 1921 онд байгуулагдсан маш том сургууль шүү дээ. Одоо бол 90 жилийнх нь ойд би 2011 онд. Тэгэхээр таныг оюутан байхдаа джинс өмсөж үзэх гэж сонирхоод 2 сарын стипендээ цуглуулж хагаад нэг джинс өмд авч өмсөж ирсэн гэж би бас уншсан юм байна. Аа, худлаа байна бэ. Джинс өмс, джинс худалдаж авч чадлагүй төгссөн байна. Оо, за за. Тэгэд цуглуулсан мөнгөөрөө тэгээд аваагүй юм. Дөнгөж нөгөө мод болж ирсэн. Амар үнэтэй байсан. Утга учиргүй үнэтэй байсан. 140 рубль гэчихүү дээ. Тийм үнэтэй юм яаж дийлэх үү дээ. Тэгээд цуглуулсан мөнгөөрөө таавааг юм уу? 110 марул байсан баг. Аа. Стивен чи 90 рубль байсан шүү дээ. Гэхдээ бүтэн сарынхаа стивендийг аваад өгөлчүүл яаж амьдрах вэ? Тэгээд өмсөж үзээгүй ирсэн юм байх тийм үү? Өмсөж үзээгүй бүр сүулт. Нөгөө хятадд бахан дуурам бол юм хийх үед л ганцгийн үед л өмсөж үзсэн баг. Ганцг хийж явах үед. Оо, та чинь бас ганцгийн найм хийгээд амжсан байх нэ. Өөдөө хэн болгол явсан шүү дээ. Хамгийн анхны оо 8 чинь ямар бараа байсан бэ? Зурагт мөрөлт байсан багт. Компьютерийн тоглоом. Нэг юм жижиг юм байсан ш, зурагт нь залгадаг. Тийм юм байсан. Хэр зэрэг шатчихсан бэ? Ер нь ашиг олж чадчихсан. Ер нь шатаагүй шүү. Эхний үед аимшигтай ашигтай байсан ш. Тийм үү. Хэд дахин угладаг байсан. Сүүлдээ тэгэл ашиг нь буурсаар алга болсон. Бас их сониуч хөөхд байсан болов уу гэж анзаарсан. Гэртээ байдаг нэг радио гэдэг радиого та нэг задалж ивдчихээ дараа нь 7-р ангид орсон хойноо тэр радиого эргээд засчихсан гэж сонсон юм. Та тэгэхээр тийм сониуч хөөхд юм уу? Багаасаа техник сэтгэлгээтэй байсан болов уу гэж харлаа. Тийм, би техник хөтөлбөрийн хичээл дуртай байсан, математикийн хичээл ер нь бүгдийг задалж үзээд яаж ажилтгийг үүсгэх гээд тэр үед бол ном их ховор байсан. Яг хүүхдийн техникийн сэтгэлгээ хөгжүүлэхтэй холбоотой. Тэр үед байсан монгол хэл дээр байсан бүх номыг бол дуусгасан. Орос хэл мэдхгүй мөртлөө 4-5 дугаар ангиас эхлээд аав ээжээсээ гуйжгаад юуны техник, техника болоод жооч гих мэтээ орос сэтгүүлүүдийг захаар зургийг үзээж. Орос хэлчин 1-р ангиас орлоод 3-аас ордог үлээ 4-аас ордог үлээ. Анхны нэг орос багш нар ирж орос багш нар орос хэл заадаг байлаа шүү. Тэгээд 6-7-р ангид бол орос хэл сайжраад сэтгүүлээ уншихтайгаа болоод ингээл орос хэлээр дамжиж техникийн мэдлэгээ бол маш их дээшлүүлсэн. Тэг мэдээ сониуч байсан, одоо ч гэсэн сониуч байгаа. Тим зан чанаргүй бол техникийн талаар ийм мэдлэгтэй болж чадахгүй шүү дээ. Тэгэхээр та багасаа мэрэгчлээ сонгоцсон юм аа? Аав ээжийнхэн зөвлөгөөг дагаагүй гэсэн үг үү? Ээж аав чинь эсвэл зөвлөсөн үү? Аав ээж бол чөлөөт юу сонирхсоо л хийдэг байсан. Тэгэхээр айлын том хүүхд тарцсангуу өөрийнхөө шийдвэр гаргадаг байдал анзаардаг л та. Тэгэхээр танд бас тийм зам байна надад тий? Бага. Манай эхнэр бас айлын том. Тэр бол ер нь дүүнараа захиргаадах дуртай л да. Аав ээжтэй нь бол ямар ч ихсэн хордгүй мэн тийм үү? Хорихгүй хорихгүй. Одоо гэрээ авч яваа юм чи хоёла. Тий. Ер нь дүүнараа авч явах ажил бол ах гэрчнэрийн нуруу дээр шин. Та улс төрд ороод 20-од жил болчлоо. Тэгэхээр энэ хугацаанд таны хөрөнгө орлого ер нь нэмэгдсэн үү? Ялангуяа одоо 2 жилийн өмнө би таньс ярьцлага авахдаа энэ асуултыг тавьсан билүү гэж санахгүй. Гэхдээ өнгөрсөн жишээлбэл хөрөнгө дарга боллоо, намын дарга боллоо, бас нэмэгдсэн байх гэж бодоод байгаа. 92 онд байсан хөрөнгө хэвэрэл байгаа. Одоо сүүлийн 2 жил танд бас боломжийн эрх мэдлүүдэд давхар очичлаа шүү дээ. Ер нь бол хөрөнгө орлогын мэдүүлгийг чи аваад харах юм бол хамгийн анх хэдэн онч бөгөлдөө тэрнээс хойш яг л хэвэрэл байгаа. Ядаж шинэ машин аваагүй гэж үү та? Машин авах хэрэгцээ байхгүй, би нэг улсын машин унаад байгаа. Аа за. Тий. Аа. Байраа томруулъя гэсэн бодол байхгүй гэж үү? Байр улсын үнгүй байранд сууж байна. Аа за. Тий. Тэгэхээр зарим гişүүд бол боломжийн орлоготой болоод эхлэнгүүтэй наад захын цуслангийн байшин шинээр бариулах ч гэдэг юм уу? Байраа өөрчлөж томруулах ч гэдэг юм. Гачуурсан машин яг хөөрөө байж байгаа.
Тийм үү. Тийм. Ер нь юу ч өөрчлөгдөг үү те. Та нар зүгээр аваад вебсайт дээр миний бүх хөрөнгө орлого мэдүүлэг байж байгаа. Та ер нь илүү зардал дургу юм аа тэгэхээр. Илүү зардал дургу, ямар ч утга учиргүй. Наадах чи аваад өөхгүйгээс хаш. Эхнэр тань ер нь зүгээр тийм санал тавьдгүй бүгдээрээ нэг ингэдэг байраа шимчил чи томруул чи гэж жишээлбэл тийм санал тавьдгүй гэж үү? Эхтэнгэрт орохдоо байраа зарчаад мөнгөний хадгаламжинд хэвчээ. Аа за за. Юунд байсан? Удирдлага актийн хажууд байсан байраа. Дөрвөн жилийн дараа илүү сайн олдох байх гэж найдаад. Аа. Тэгэхээр зах зээлийн аншаар тазарч чадсан уу? 1,500 орчим. Үн орхос өмнө. Аа. Хямдхан өгсөн юм билээ. Тийм байна, тийм байна. Тэр авийн байшин чинь гинт үн өслөө штэ. Одоо хүүхдүүд тань тэгээд танаас туслаа гарцсан байгаа юу? Эсвэл одоо хамт байгаа юу? Ер нь 40 мянгатын байр бол зарагдаг байгаа. Юу түрээсэлдэг. Эсвэл одоо манай том хүүдийн амьддаг. Охин бол битэрт зүгөө. Одоо энэ хүүхдүүдэд тусдаа гарахаар бас тодорхой хэмжээгээр нэг байрны юм гарах хэрэг гарамдаа тэгэхээр одоо өөрсдөө л байр шийдэх ёстой шүү дээ. Бид хоёр яхаар шийдэж өгдөг. Аа. Ажил хийгээл одоо дээд болсолтой болгож өглөө. Аа. Ингээд бие даагаа явах хэрэгтэй. Томоохон албан тушаалтнууд бол хүүхдүүдэд юмыг бэлдээд өгдөг юм байлээ шүү дээ. Тэгвэл муу зан сурчин л да. Юуны төлөө амьдрах юм? Бүх юм бэлэн байх юм бол. Аа. Тэр хүүхдүүд тань юу н таны үгээр явдаг юм бэ гэж харлаа. Та нэгэн хатуу аав юм уу эсвэл зүгээр наана тийж харагддаг юм уу? Ер нь үгээр явна шүү дээ. Өрх тусгаарлах хүртлээ. Одоо 2016 оны сонгуульд өгчээн. Тэгэхээр сонгуулиар танаа нам санхүүжилттэй яаж босгох гэж байна? Гишүүн бүрээсээ нэр дэвшиж байгаа хүмүүсээс тодорхой хэмжээгээр хандав авдаг тэр байдал чинь үргэлжлэх үү? 50 сая төгрөг авдаг байсныг би боловлуулж байгаа. За 50 сая төгрөг хэрвээ олддог юм бол тойрогтой зарцуулаа. Бити төв нам руу барьж ирээд ээ. Тэгээ яаж нам одоо санхүүжих вэ? Төв нам өөрийнхөө санхүүжилтийг ханд босгоно. Аа тэр нь бас хуулиар баахан хязгаарлалттай. Аа за. Тэгэхээр сонгуулийн зардлыг бууруулах олон шинчиллийг сонгуулийн хуулийн дотор нээж өгч байгаа. Тэгэхээр олон нийтэд танигдсан нэр хүнд бүхий хүмүүсийг л арчилсан нам нэр дэвшүүлэхгүй бол би их болд байнэ гэж давхсаар байгаа. Нөгөө сонгуулийн хугацаа дуусчихад ирсэн, сарж байсан, 45 хоног ч байсан. Сонгуул зарлцсан үед хандивлагчийн мөнгөөр өөрөө чинь яаж рекламадад тэр сонгогчд өөрөө чинь олж харж чадахгүй. Ягагтвал 76 суудлын дээр 760 хүн өрсөлдөг учраас хэвлэл мэдээлэл бол одоо галзуу юм шиг болно шин. Эртхэн хүмүүс танигдчихээ, нэр дэвших бодол байгаа бол ядаж тухайн аймгийнхаа дүүргийнхаа намын гишүүдэд өөрийгөө танилцуул, тэднээс санал авчраа. Мөнгө төгрөг олдог бол бүгдийг ийм үйл ажиллагаанд зарцуул. Битийн аашига төв нам бол одоо танаас мөнгө авахгүй гэж байна. Тэгэхээр танаа нам чинь бол нэр дэвшигчдээс мөнгө авахгүй харин хандивлагчдаас, компаниудаас мөнгө авах юм байна. Намын жигс, намын ерөнхий сурчлагыг хийхдээ тэгнэ. Хов хүнээс ч авна, компаниудаас ч авна. Энэ хандивлагчдаас авч байгаа мөнгө чинь эргээд одоо юу гэдгийг улс төрийн байдлаар хариу өгөх шаардлага гарах юм биш үү? Өөрөөр хэлбэл засгийн газар байгууллагатай тэр томоохон хандивлагчтай эргээд билгын судлах хүртээ хин нэг хүнээс 1 сая төгрөг, нэг компаниас 10 сая төгрөг авч байгаа. Аа за за. Аа энийг ч гэсэн би бол өндөр байна гэж байгаа. Аа. Тийм учраас Канад шиг улс бол жишээ нь компаниудад санд авахыг хориглосон юм лээ. Хувь хүнээс тэдээс дээшгүй авч болно гэж. Өндөр зардлаар гишүүн болсон хүн буцаагаал ямар нэгэн шаханд орно шүү дээ. Тийм үүсээ шаханд орохгүй тул бага зардлаар гишүүн болоос гэж. Ихээхэн мөнгөтэй бизнесмэнүүд олонд хүлийн зөвшөөрөгдөөгүй байдаг тохиол байдаг. Аа нөгөө талаар олонд хүлийн зөвшөөрөгдсөн хүн сонгуульд орцуулах мөнгөгүй байдаг нэг ийм хясалтай асуудал байдаг. Хэрвээ тэр хүн шалгуулах хэрвээ тэр хүн сонгогдох шанстай байгаа бол мөнгөтэй мөнгөгүй сонгодно. Тэгэхээр намаас яаж нэр дэвшүүлэх вэ гэж асуугаад байна л да. Тий, тэр хүний хамгийн гол нь тэр тойргоос дэмжлэг авах нь хамгийн чухал байгаа. Мөнгөтэй үндэ биш эсвэл одоо юу гэдгийг мөнгөгүй мөртлөө ухаантай үндэ биш. Бид нар үндсэн хуулиар хинч нэр дэвшсэн тэр хүн сонгогдох шанстай байна уу гэдгийг л харна. Тэр тойрог төлөөлж чадах нь хамгийн чухал юм шүү дээ, шалгуур. Та дараагийн сонгуульд тойрогтой нэр дэвшэх үү? Эсвэл чагсалтар
орох уу? Жагсаалтын гэдэг ойлголт өөрчлөгдөж байна. Тойрог гэдэг ойлголт бас өөрчлөгдөж байна. Тэр болгоныг сонгуулийн хууль гарсан дараа шийдэхгүй бол болохгүй юм байна. Ер нь бол жагсаалт гэдэг бол одоо хуучны бодоод байсан шиг жагсаалт биш. Жагсаалтанд орсон гишүүний нэр заавал санлын хуудсан дээр байна. Тэрийг дугуулна. Тэгэхээр тойрог жагсаалт хоёр бол үндсэндээ ялгааг болчихж байгаа. Төрүүчийн сонгуулиар бол жагсаалтны гишүүдийн нэрийг санлын хуудсан дээр бичээгүй шүү дээ. Энэ удаа заавал бичих талд бол бий байгаа. Тэгэхээр үндсэндээ ялгааг болчих гэсэн үг. Гэхдээ ер нь жагсаалт дээр орж ирж байгаа гишүүд ер нь намын даргын тойрон хүрээлэгчд байдгаа гэсэн ойлголт олны дунд байна л да. Ялангуяа сонгуульд гэж байгаа үед таныг намын дарга гэдэг утгаараа гишүүд чинь бас танд тал засаад гүгэд хэлгүй танд анзаардаж байна. Ер нь бол жагсаалттай байдаг улсуудад намын бодлогыг ерөнхийд нь авч явах гэж тойргийн жижиг ашигласан сонирхол уягдахгүйгээр явах гэж энэ намын жагсаалт гэдэг гаргасан. Манай нам дотор яг одоо тийм зүйл бол ажиглагдахгүй байгаа. Жагсаалтын гишүүч гэсэн намын бүлгийнхаа шийдвэрээ эсрэг юм яриад явж байгаа. Та нар харж байгаа байх. Одоо тэгэхээр энэ үлдсэн хугацаанд сонгуулийн хууль болон үндсэн хуулийн өөрчлөлтийг хийж амжих уу? Хугацаа бол маш шахуу болчихлоо шүү дээ. Ер нь бол сонгууль үндсэн хуулийн өөрчлөлт сүүлийн 10 жил яригдж байгаа. Шийдлүүдээ ч бид нар мэдж байгаа. Одоо энийг цаасан дээр буулгацсан байна. Энийг үндсэн хууль бол ард нийтийн хэлэлцүүлэг явуулах хэрэгтэй. Санал асуулгач явуулж чи гэж байгаа. Тийм тохиолдолд хурдан батлагдах боломжтой. Сонгуулийн хувьд бол одоо засгийн газар санал авах дээр явж байгаа. Бас орж ирэх юм бол хурдан батлагдах боломжтой. Ягаад гэвэл 12 сарын 31-нд хаагдчихж байгаа. Хэрвээ 6 сарын 31-нд сонгууль явуулна гэвэл 12 сарын 31-нд би таах хэрэгтэй. Хуулиа баталсан байх хэрэгтэй. Тэгэхээр энэ хоёр том өөрчлөлтийг энэ ганцхан сар. Ер нь бол сонгуулийн хувьд бид нар том өөрчлөлт хийхгүй шүү дээ. Сая миний хэлдэг намын жагсаалтны хүмүүсийг санлын хуудсан дээр бичнэ. Дугуулна гэх мэтийн өөрчлөлт хийх гэдэг. Ерөнхий зарчим 48-28 тойрог намын жагсаалт энэ бүх зүйл бол хуучин сонгуульч гээд явна. Хар бишийн дэтгэхгүйгээд дахин тоолго гараар хийгээд байгаа шүү. Ер нь дахин тоолго одоо ч гэсэн хийж байгаа шүү. Тэгээ тоолж тоолж залхуураад машин зүүн байна гэж хайдаг. Одоогийн 76 чинь 76-аа хар машины үр дүнгаар гүшин болсон уусаж. Тэгээ итгэхгүй гэдэг юм бол өөрөө өөрийгөө үгүйсгэж байгаа тайлбар байхгүй юу? Таныг энэ хар машины автор гэж бас зарим хэвлэлд ойлгоод байгаа. Би ер нь сонгуулийн ажилчид байсан машинаар санал авахын төлөө. Ягаадгүй л энэ маш олон болохайл өврийг алгуулж байгаа. Гэхдээ энэ машиныг бол зохицуулаад одоо өгсөн саналд болиулцдаг ийм дээрээс удирдахч тийм үе яадаг юм. Тэгж яс хүмүүс хардаад байгаа. Тийм боломж байхгүй. Чи одоо хувилагч машин байж Canon. Тэрэнд юм оруулчаад миний оруулсан текст чи өөрөөр гарна гэж бодох уу? Орсон зурган дотор байгаа хар цагаан цэгийг тоолдог. Одоо дунд сургуулийн хүүхдийн шалгалт авдаг сканер байна шүү дээ. Одоо энэ сургуулиудад нэвтэрсэн байлээ. Тэр олон зуун хүүхдийн нөгөө тестээр бүгддэг имийг багш нь гэрте авч засч цаг өрөхгүй тулд дэлхийд аваад тэр тестийн сканер бол нэвтэрсэн юм байлээ. Тэгэхээр та найдвартай ажиллагаатай гэдгийг нь сайн батлаад байна. Найдвартай ажиллагаатай хэн ч эргэлзэхгүй. Эргэлзэж байгаа хүн очиж хаалгаж болно. Тэр нь нээлттэй байгаа. Бид нар ухаал машин авахтаа бүр хэрэгээр ухаан мута машин сонгож авсан. Ягаад? Ягаад гэвэл заавал цаас ордог бай. Цаасан доороо үлддэг бай. Сканертахаас өөр юм хийж болохгүй. Тэр чинь нөгөө бодолт хийдэг, цаас үлддэггүй. Тач скрин дээр дарддаг мардаг гэдэг олон төрлийн машин байгаа. Програмчлалын аргаар зөвөрдөж болдог тийм орчин үеийн машин бол авч болохгүй. Хамгийн ухаан мута машиныг авах гэсэн. Санлын хуудсыг гараар тоолдохтой яг адилхан. Гараар тоолгоо ордонд автоматжуулсан байна. Сонгууль ирэх хорон дарга танаа намын хүн үү? Эсвэл нам? Манай намаас улсын хурлд гишүүн байсан хүн. Тэгэхээр зүгээр яах вэ? Сонгууль ирэх хорон дээр бас асуудал үүслэх гэхэд танаа намыг хардах тохиолдол байдаг л да. Дараагийнх нь хүн нам нөлөөлөх. Дараагийн хоёр дахь хүн нардын нам юм байна. Нарийн бичиг гээд болцсайхан. Насан туршдаа нийслэлд сонгууль хариуцсан хүн байна. Гэхдээ энэ улсуудыг бид нар намгүй олгоод төрийн албанд байсан улсуудаар бүрдүүлж байгаа шүү дээ.
нам тогтамаагүй. За ингээд бидний ярилцах цаг дуусч байгаа. Бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй сайхан ярилцлаа гэсэн тавд баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар Улсын хурлын дарга зандаг үгийн их болд оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа.